Олон нийтийн газар секс хийх эсвэл эцэг эхийн гэрт секс хийх. Олон нийтийн газар. Йоо. Ер нь олон нийтийн газар өмнө секс хийж байсан үү? Аа, үгүй. Аа. Үгүй, хийчихсэн. Хийвэл за сүүлд хийчлүү, яалаа тэр одоо? Тэр одоо олон нийтийн газар муу юм болох юм шиг болов. Энэ метро олон нийтийн газар болох ааш. За, тэр хаана байсан бэ? Вагон дотор. Олон нийтийн газар мөн шүү дээ наа чи муу эргэлт Тэр бүр ванга байсан биш. Залуу хийжсэн үү? Вагонд уу? Вогоонд. За тийм, вагонд за. Үгүй. Тэгээ чи юу аймар би хариулт биелэн аймар Би хийчихээд байгаа. автобусанд хийжсэн гэж. Ер нь олон нийтийн газар хийжсэн үү? Парк дээр л. Парк дээрээ. За, хүүхдийн юу бузарлаад байгаарай зүгээр. Чин бүр Тэр чи хүүхдүүд баярлах гээд очичоод тэгсэн зүгээр нэг хоёр ээ. Үндэсний соёл амралтын хүрээлэн дээр зүгээр. Нисдэг дог юм уу шаац. Ээ. Тэгээ Дарханд шүү. Дарханд. Аа, Дархных байхаараа болдог шээс тий. Ялгаагүй штэ, чи яаж байгаа юм бэ? Энэ Дарханыхан байна уу гэж. Тэгээ дүү нараа битгий аваачаарай тийш. Энэ залуу тэнд заваарсан гэж.